өнөөдөр ингээд манай хичээл ерөөхдөө амарч ийн гэхдээ 7-ны 3 цагт хамгийн сүүлийн ганцхан шалгалттай. Тэгээд ер нь бол бусад хүүхдүүдийн 7 ингээ амарч байгаа. Манайх болохоор яг өмнө нь ингээд улаантай амралтын өдрөө энэ 7 хоног нөхөж хичээлээ. Тэгээд дараа 7 хоног шалгалт авах орсон байхгүй. Тэгээд ерөөхдөө бол ингээд яг ажил анги руугаа шилжиж байна. Амралт эхлээд ажил анги руу шилждэг байгаа. Тэгээд одоо гоё их тарцсан юм чинь гоё газар очиж жоохон ном уншиж сууд юм билүү гэж бодоод тэгээ явж байна. Очоод газраа ирлээ. Яг энэ ягийн одоо энэ Source гэдэг яг аахгүй яг тэгээ 4-өр гараад ийм хөрхөн кофе шоп хэсэг байдаг юм байна. Энэ кофе шоп айгаа хөрх юм байна. Гадаанаа бас ингэ суучдаг. Тэгээ энэ Вьетнам хоолой газар юм та. Тийм шиг байна. Тэгээд энэ кофе шоп ороод green tea latte авчихлаа. Hello. Ямар хөөх юм бэ? Бахан цэцэрлэг хөлтөд. Энд ингээд зоо хөлтөд аяга гэсэн хэлж юм байна. Би яг энэ яг дээр 2 дахь л ирж байна. Өмнө нь нэг намар хальт ирж ирсэн. Тэгээд аяга гоё юм байна. Дараа ирээ даа гэж бодчихсон. Яг нөө хавар бас сакура цэцэрлэх үеэр ирвэл бас аяга гоё юм шиг байлээ. Тэгээд нэг тийм суудаг амар хөөх хэсэг болчихлоо. Бигтэй яг нэг тийм ном уншдаг төрлийн юм шахгүй. Ер нь бол өмнө нь ингээ яг бүтэн ном бол аюу цөөхөн л уншиж байсан. Тэгээд одоо яг ингээ гоё сонирхолтой тийм чанартай ном уншижээ гэж бодоод тэг яг хуу подкаст энтрээр ингээд номны талаар ярьсан тиймэрхүү подкаст юмнууд зөндөө байдаг шүү дээ. Тэрийг тэгээ ажиллаа хийж байхдаа ингээд сонсчдаг. Тэгээ яг ингээд тогтод суугаад ном ерөөхдөө бол нэг уншдаг төрлийн юм шахгүй юу. Тэгээ одоо гоё ингээд өөртөө орчноо бүрдүүлээ. Тэгээ ингээд тайван суугаад ном уншаад бас нэг гоё өөр мэдэрч үзье гэж бодоод тэгээ тийм байна. Цаг гараа ихтэй сууж байгаа даа гэрлөө харих гад яг руу орчих. Тэгсэн чинь яг дотор нэг амар хөөрхөн газар байна. Одоо би таатай харуулъя. K-pop дуртай хүмүүс ирвэл гоё юм байна. Одоо амар халуун заяа. Тэгээ одоо энэ халуун нь ер нь дөнгөж ингээ эхэлж ийн яваад одоо 7-8 сард энэ төр одоо яах ч юм байгаа. Юм метрон дотор л яг гоё эйркон үлээгээд амар гоё сэрүүхэн. Тэгээ энэ халуун яг эмхтэй хүмүүс буудлын ажилтдаг бидний хувьд гэвэл бас тийч дотор ажиллаад гайгүй өөрхийн нөгөө эрэгтэй хүмүүс дандаа ингээ гадаа ажилладаг болохоор аяг хэцүү байдаг баха. Юу шатлаа. Би өнөөдөр орой бас гарах ажилтай байхгүй юу? Сая гэртээ өрөөд ирсэн. Тэгээд орой гарах учраас үсээ орооч гэж бодлоо. Уул нь өчигдөр усан дурчууд үсээ чихтэй дээр нь ороосон чинь арай л бүр нөгөө хитрхийн нойтон байхад нь ороод өглөө ороолтнаас сайн гарахгүй байж байгаад одоо бараг бүр гарчих шиг боллоо юм. 2 хононд нэгсэн юм байна. Тэгээд энийг одоо хэрэглэхдээ яг үсээ ингээд угаацсан байгаа шүү дээ. Тэгээ хатчих процесс нэг 80% таа байхад нь гэх юм уу? Арай гүйцэд хатаагүй байхад нь ороочдөг аахгүй. Тэгээ би өчигдрээр болохоор арай илүү бүр нөтөн байхад нь ороогоод одоо жоохон чиглэж агаад орооч. Тэгээ нөгөө хитэд хүмүүс намайг нүсээ яаж төлгөө оруулдаг вэ гэж хэцээсэн байхгүй. Тэгээ би хальт эндээ харуулж би үсэндээ ер нь индүү синсмэнс бол нэг хэрэгэлдэггүй. Тэгээ миний ус ер нь амар өтгөн талдаа. Тэгээд жоохон ингээд чихтэй байх үед нь 2%-аас хүлжээд ч юм уу унтчихдаг. Эсвэл энүүгээр ингээ орчдөг байхгүй юу? жил мэл байхдаа бүр ингээл амар
нөгөө нэг цаас ингэж хуйлж муулж байгаа ямар тэгж орож мороод гэсэн шүү дээ. Тэгээ эсвэл оймсоор бас аяг ороод гэсэн. Би үгүйсээ ер нь индусинс мэсийг тиймэрхүү юм ашиглахтаа жоохон муу угаасаа. Ивсэл байдгүй. Тэглээж угаасаа бас усны эрүүл мэнд талаас ч гэсэндээ амглах гэж боддоо шүү дээ. Яг хөө синс индуу энэ ашигладаг хүмүүс арчилгаа сайн ихээр усны гэмтдэггүй юм билээ л дээ. Нэг болохоор ингэж жаад эндээс ингэж хазаад гинэ хавчаад тэгээд одоо хүртлээ ингэж аваад тэг ингээл ерөнхийдөө бол одоо ингээ орсон ба штэ тэнгуүтэ үлдсэн үснээс ингээ баг багаар ингэж ахиулж жоохон аваад ингээл ороод идэх хөхгүй. Тэгээ яг би энийг болохоор энэ шин интер дээр бас хямдхан билээ 5700 энэ гээд би болохоор купоноос 12,000-аар илүү авч ирсэн. Тэгээ нугасаа нэг тийм юугүй бах уу ялгаагүй л аль хямдхны л авсан байхад болох. Тэр үед шин ашиглаж мэддэггүй байлаа. Хүмүүс айгүй шин гэлээд тэр үед би нэг тоодгүй байсан хгүй юу? Тэгсэн чинь сүүлийн үед одоо би юм бол шинээс юм захиалдаг. Сүүлийн ер нь 3 сар шинээс дандаа юм авдаг гэсэн. Шин тэгээд угаасаа юу юм бэлээ? Материал нь ч дэжгүй, үнэн ч боломжийн. Тэгээ бас айгүй хурдан ирчтэй юм л. 7 өндөр хоног ирчихнэ. Яг тийм онлайн одоо яг тийм аппликейшны хувьд 7 хоноод ирнэ гэдэг чинь ер нь бас дэжгүй хугацаа шүү дээ. Янз юм байлээ л дээ. Ер нь ихэвчлэн бол 7 хоног ирчдэг. Зарим юмнууд нь бас 2-7 хоног тохиолдол байсан байсан. Тэгэл харж байгаа л хугацааг нь харж байгаа л захиалж чадтал. Энэ ингээл орочдөг хөхгүй. Тэ. Одоо ингэхгүй дээ энэ ингээд цаанаас юм болт дээрс. Энийгээрээ ингэж боогаад ингээл тэнгуүтэй нөгөө талын мөн байдал яг мөн байдал. Энэ дотор ус байгаа. Ийчи. Энэ нөгөө уул нь ингээ нөгөө нэг юу гэдэг лээ. Мартчихлаа. Өмнө хэрэгжилжсэн тэгээд дууссан гот нь ус эцэн дотор. Хуух руугаа нөгөө цацдаг имчилгээний байсан байхгүй юу? Энэ үрч ингээ ороочих юм дайсан. Тэгээд дайсаа айгуу гоё юм блэ. Хүмүүс ирүүлж байгааг харсан чинь. Том анаа болохоор л дайсаа авъя да. Би тэг нэг орой юунд явах гэж байгаа байхгүй юу? Юу вэ гэхлээр 6 сарын 22-нд лөө 23-нд лөө нэг тийм гэр бүлийн өдөрлөг болох гэж байгаа гэд. Тэгээ тэнцээ ингээ сайн дураараа бүртгүүлээ очоод Монгол дээлээ өмсөж одоо танилцуулах тийм өдөрлөг ивент болох гэж байгаа байхгүй. Тэгээ тэнд очиж дээлээ өмсөж алхахаар тэгээ өнөөдөр бөөндөө уулзаж юу алхаагаад бэлтэн гэдгсэн. Тэгээ би очиод гоё бичлэгээ бас хийнэ. Гоё дээл өмсөн гэхээр гоё санагдаад байгаа надаа. Би дээл өмсөх амар дуртай. Тэгээ энэ чинь дээл өмсвөл гадаар яваад байх тэр болгоно тэр болгоно гэж угаасаа тийм боломж нэг байхгүй шүү дээ. Тэгээ энэ чинь гоё тэр өдөр дээл өмсөн гэсэн ч гоё санагдаад байгаа надаа. За болчихлоо. Ингээд юу вэ? Ингээд ер нь ингээд
унтчихдаг байхгүй юу? Жохон ингээ унтахад төвхтэй. Яг ингэж дээш харчланд нь хажуу талаа харж марах гэхээр жохон тухгүй. Старуулт ажгүй. Тэгээ болчихлоо. Одоо нэг жохон юм хийж идэв. Салат хийгээд идчихье гэж бодлоо. Тэгээд ээж амжилт нэлээд уучлах гарна эндээс. Йоо. Яг зөвхөн хийж. Эхний өдрөө юу хугарах чинь шүү дээ. Өө би ч мөр Монголд тэгээ бүр нам унтчих. Одоо нэг жоохон хоол хийж идээд. Тэгээ ер нь гарах тушаан. Тэгээ одоо энийг ингээ шууд тосгоо шаргачнда шараад тэгээ болоо. Сайн нөгөө зургийн студиэс минь дээр ахуулсан зургууд маань ирчихсэн байна. Би тайдд ингээ хальт харуулчих. Яг гэтээ жоохон хичээд байна гэхгүй. За ерөнхийдөө бол зургуудаа харчлаа. Тэгээд таад миний инстаграм руу ороод харж болно шүү. Энэ миний хуучин зургууд байна. Дээрс талид гарсан эсвэл яа. Энэ 2 жилийн өмнө 100 Монгол явах та. Тэгээд тийм байна. Тэгээ миний хоол бэлэн болчихлоо. Нарг гэл батах юм. Би одоо гараа явж байна. Тэгээ өсгийдөө готалтай гарсан чи жоохон юу байх чинь вэ? Би нэг өдөр тутамдаа ер нь бараг өсгийдөө готлон өмсдөг байхгүй юу? Барагч гэж угаасан өмсдөг юм. Тэгээд нэг өнөөдөр дээлэн өмсөх болохоор доогуур нь өсгийдөө готалтай ирээрээгээд өсгөө готлаа аваа явчих гэхээр эшиг шиг гэж одоо шууд өмсөө явж байна. Бараг гад нөгөө газараа ирчлээ. 7-оос уулзсан гэсэн 10 минут хоцорч орж байна. Тэр нэг өсгийдөө готалтай болохоор жоохон удаалхаад байна. Baby, my heart is different, heart affinity. I'm thinking about people fall in love in mysterious way. Maybe it's a part of our life. Me, I fall in love with you every single day. Дуусаад одоо гэртээ ярих гэж байна. Манай гэрээс бүр цагийн зүйтэй өвхөл тасарлаа. Явлаа ингээд дуусгая да. Баяртай.